За сайн байцгаана уу нөвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээ нөвшөөгийн подкаст маань олон сайхан бас зочдыг оруулж бас хамгийн гол нь нөвшөөгийн подкаст маань тэтгэр орсон зочдын үзэл бодол. За яг энэ тухайн ярьж байгаа сэдв дээр тухайн хүний үзэл бодлыг л одоо сонсож бид нар тэнчэнээс өөрсдөө мэдэх юмаа мэдэж аваад сурах юмаа сураад дүнэлтэд хийдэг байгаа. За тэгээд хосын жороос одоо маш их улсууд маань одоо подкастераа оруулаач ээ гэд хүсэлт ихэрсэн тий. Тэгэхээр өнөөдөр бас тэдгээр улсуудынхаа хүсэлтийг биелүүлээд бас хоогийнхоо өөрийнхөө нөвшөөгийн подкастэнд оруулж байна. За. За энэ өдрийн мэндий хүргье. Намайг бас подкастэнда өрөөд оролцуулж аваад баярлаа. За хосын жорыг ер нь хамгийн их бас нилээх улсууд үзсэн байлээ. Тэгэхээр та наа одоо найз нөхөд шиг юм ойр дотныхоо үүсчүү тэд нар юу нэг чинь нэг жоох тэр нэг реакшны нэг жоох хэлээч хөө. Их үтсэн байлаа шүү. Хосын жоор их үтсэн байлаа. Үтсэн хүмүүс маань их сайхан нэвтрүүлэг болж гисэн. Дээр нь бас та хоёрыг их магтсан юмнууд ярьж байна аа энэ гөрхөт. Оо за баярлалаа. Мундаг гоё нэвтрүүлэг юм байна гэн. За тэгээд дээр нь бас бит хоёр Би ч нэг сайхтар нэг үздэггүй байсан. Тэгээд баахан хасын жирийн тухаар л үзлээ те. Аа за. Нэг юу ер нь их гоё юм байна. Тэгээд өөрөө орсны дараа л нэлээ үзэж сонирхлаа. Манай хүмүүс үзээд л байсан юм байлээ. Тийм. Тэгээд ер нь найзууд маань, ах дүүнэр маань их хүн үздэг юм ба шүү. Тэгээд би бол телевиз их үздэг гэж бас бодоагүй. Тэгээд хамаатан мамаатан ерөөсөө тань мэддэг болсон их л үздсэн болтой. Хосын жор гэдэг юмд орсон байж тээ. Миний үздэг нэвтрүүлэг гээл. Тэгээ бас энэ тэнд Солонгос, за Япон. Энэ тэнд бас байдаг таньдаг улсууд маань юм явуулсан байлаа мессеж. Тэгээ ер нь гадаад байгаа монголчууд их үздэг юм шиг байна шүү дээ. Тайван, Тайландд байдаг бас дүүнэр байдаг тэнд сурдаг. Тэгээ Тайландаас маша мессеж энэ төр явуулж байл. Тайванаас энэ төр. Тэгээ ер нь бол энэ тэнд одоо ажиллаж байгаа, амьдарч байгаа, тархсан байгаа монголчууд маань яг нь хосын жороор бас монголынхаа талаар гоё амьсгалаа нэг тийм гоё л байт юм шиг байна шүү дээ. Их л хүндсэн байлаа дээ. За ашгүй ашгүй болж тэгээд баярлалаа бас их гоё нэвтрүүлэгт оролцуулсан. Харин та хоёрт бас маш их баярлалаа. Тэр хоёрын орсон дугаарыг хайгүй хусуудаас онцорж бит хоёрлуу их сэтгэлээ илэрхийлсэн. Хоёрын хэлсэн юмнаас маш их зүйлсийг мэдэж авлаа. Өмнө бодож байгаагүй зүйлсүүдээ хүртэл мэдэж авлаа гэд бүр биднээс бүр нэлээ ах тийм усууд хүртэл бит хоёрлуу өдр захаа бичиж хэлсэн. Тэгээ бид нар ерөөсөө өмнө тийг боддоггүй байсан юмыг мэдэж авлаа. Залуучуудаас сурах юм их байна гэд тэгээд бас хоёрт бас баярлалаа гэдэг тэр усуудынхаа өмнөөс бас хэлмээр байна. А тэгээд өнөөдрийг бас Төвшөөгийн подкаст маань бол ерөнхийдөө ирчүүд рүү ирчүүдтэй зориулж хийдэг байгаа тий. Тэгээд дээрэс нь бол яг чиглэл нь яг эмэгтэйчүүд чиглэдэг. Яагаад чиглэлийн эмэгтэйчүүд гэж байгаа юм бэ гэхээр бас нэг эрэг хүнийг ер нь хамгийн сонирхдаг хүн чинь эрэг хүнээс илүүтэйгээр эмэгтэй хүн л эрэг хүнийг илүү сонирхын шүү дээ тий. Тэгэхээр чиглэл нь яг тэр тал руугаа хандаад а зориулж одоо яг чиглэж хийж байгаа нь бол одоо ирчүүд байгаад байгаа. Ирчүүд маань бас Төвшөөгийн подкастаас бас нэг эрх хүн гэж яг ямар эрх хүн байх ёстой вэ? Тэр дундаа Монгол эрх хүний онцлог те ер нь гэр орондоо эрх хүн ямар эрх хүн шиг байна гэхээр ямар байдалтай байхыг хэлдгийн болоо те. Тэгэ энийг маань бас өсгүүчүүд маань ч тэгсэн сонсоод аа ер нь бол эрчүүд нэг иймэрхүү байдгийн байна штэ гэдэг ойлголтыг бас авдаг надад санагдсан. Тэгээд хоёлаа яг энчээс л эхлэе яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол одоо таны бодлоор эрх хүн гэж тэр дундаа ер нь яг гэр бүлийн эзэн хүн гэж юу нэг ямар байх хэвстэн бэ? Бид юу нэг гэр одоо өрх толгоолно гэж яриад идэх шүү дээ, тэ? Энийг одоо юу нэг яг юу гэж ойлгох хэвстэн бэ? Энэ ойлголтыг, энэ ухагтхууныг бид нэр яавал юу нэг зөв замаар тэр айлыг толгоолж явна? Яавал бид нар юу зөв эрх хүн байна гэж юу нэг та хувьдаа юу гэж боддөг юм? За, ер нь бол яг өөрийнхөө л одоо боддгоор ярихад эр одоо эрэгчин гэдэг юм уу? Эрэгтэй болж төрөх нь бол төрөлх их байдаг. Харин эр хүн болж амьдрах нь бол сонголт их байдаг гэж ярьдаг. Тэгэхээр яг жинхэнэ эр хүн байна гэдэг бол амьдралын өмнө маш олон хариуцлагуудыг өөр дээр авахыг хэлдэг юм болов уу гэж бодож байна. За ялангуяа өрх толгойлсон эр хүний хувьд бол аав юм уу эсвэл нөхөр гэдэг нэрний чинь цаана амьдрал манлайлах
араас маань бас миний гişivж байгаа мөрөөр үр хүүхдүүд маань гişivж байгаа алхаж байгаа гэдгийг бодоод нэг зөв мөртэй зөв одоо үлгэр дуурайлалтай амьдрахыг хэлэх юм болов уу гэж бодож байна. Тэгээд ер нь бол сайн аав хүн гэж ямар хүнийг хэлэх юм бэ гэж би бодохоор тэгж боддоо шүү дээ. Сайн аав гэдэг бол сайн дүрл байх шүү дээ. Сайн дүр. Хүүхдүүд бол ерөөсөө баатар одоо Marvel-ийн баатаруудын цувралыг маш их үзэж байна. Яагаад тэгэхээр энэ цаг үеийн хүүхдүүд бол нөгөө баатраар дутагдсан. Хүүхдийн амьдрал чинь аюулгүй чухал зүйл бол одоо 30 цагт бол үлгэрийн баатар, одоо бол Marvel-ийн баатарууд. Тэгэхээр амьдралд нь нэг юм баатар хэрэгтэй. Өөрөө бахархал болсон, дагаж дуурай хүслэн болсон. Тийм нэг хүн хэрэгтэй байдгийн болов уу гэж бодод юм. Харин аав хүн бол үр хүүхдүүдийн хувьд бол баатар юм. За эхнэрийнхээ хувьд бол одоо ерөнхийдөө өрх толгойлж байгаа, айлгыг толгойлж байгаа гэсэн утгаар нь харах юм бол эхнэрийнхээ хувьд бол итгээд бүх чулуугаа даатгаж болох онгоцны капитан шиг. Амьдралын яг одоо чугаалч чулуучлан байх хэрэгтэй гэж боддог юм. Тэгээ яг хөө нөхрүүд бол эхнэрээсээ маш их хүндэтгэл үзтгэлтэй. Одоо намайг хүндлээд их хажуу айлын хин нэгэнтэй харьцуулахгүй өөр өөр мөнд хүлээгээд аваадах гээл ингэдэг. Гэхдээ энэ бол эр хүний ярих хэвээр зүйл биш гэж би боддог байхгүй. За. Энэ бол эмэгтэй хүний ярих хэвээр зүйл. Харин эр хүний ярих хэвээр зүйл үү гэхээр хүмүүс намайг яаж хүлээж авах вэ? Эхнэр маа намайг хин гэж дуудах уу гэдгээс илүүгээр миний өөрийн хэлэх хэвээр зүйл дээр л төвлөрөх хэвээр болов уу гэж боддог. Тэгэхээр эхнэр хүн бол нөхрөө хүндлэх талаар бодох ёстой. Харин эр хүн бол эхнэрээ хайрлах талаар илүү бодох ёстой гэж би бодоод байна тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол эмэгтэй хүмүүс маань эхнэрүүд маань та бидний одоо эхнэрүүд бол нэг тийм л гэж би бодоод байна тийм. Тэмрэг савс болох шиг. Тийм болохоор эмэгтэйчүүд маань нөхрөөсөө хүсдэг зүйлийг л би гаргаж чадчихвал би эр хүн байна л гэсэн үг гэж би бодоод байгаа. Жишээ нь эмэгтэйчүүд маань нөхрөөсөө юу хүсдэг вэ гэхээр айхтар одоо бяста тэнхээтэй булчинтай байгаа шигээс илүүгээр хэрэгтэй үед нэг хажууд нь байдаг дутагдж байгаа хайр халамжийн үзүүлдэг байтал болчихж байгаа юм л та. Өнөө хэрэгтэй бидрийг их мөнгө олоод ирээсэ гэж нэг айхтар ботхоос илүүгээр их анхаарал тавиасаа халамжлаасаа нөгөө хайр инкрилийн одоо өгөөсө гэж хүсдэм болов уу гэж би бол хөвдөө боддгийн. Аа харин нөхрүүд маань тэгэл эр хүн гэдэг одоо гол төр төрх эр хүн байх одоо тэр сонголт тоолох байнга зөв хийж явах хэрэгтэй болов уу гэж боддтой юм да. Эрэгчэн байхаас хамаагүй өөр гэж бодоод байна. Эр хүстэй эр сүргийн амтан байхаас илүү яг эр хүн байх сонголт бол байнга одоо сонгож байдаг. Хүүхдийнхээ өмнө зөв мөртэй, эхнэрийнхээ өмнө зөв дүртэй амьдрах юм болов уу гэж бодоод байна да. Тэгээ За энэ тал дээр бас нэг зүйлийг бас асуух гэсэн юм аа. Одоо эрэг хүн ерөөсөө нэг ойлж болохгүй ээ. Эрэг хүн ойлх юм бол их муухан харагддаг аа, тий? Эрэг хүн ойлж болохгүй, эрэг хүн байж хэж гэдрийг аль тий? Энэ тал дээр та юу гэж боддог вэ? Би энэтэй бол шууд хэлгээд би санал нийлдэггүй. Аа. Хүн цаанаас нь нулимсны сүв гэж нэг юм байгаа шүү дээ. Өөр энийг одоо юунд хэрэглэх юм бэ? Тий. Өмнө хэрэгтэй нулимсны сүвийг сэтгэл зүйтэй холбох юм бол би тэгж боддог юм. Энэ бол сэтгэлийн сүв. Ойлох, за дээр нь баярлаж уулах, өнгөлж уулах, сэтгэл дотор байгаа юм гадагшлуулж байж хүний сэтгэл хөнгөн явна. Тэгэл амьдралын бүх ачааг бүгднгийн нуруун дээрээ үүрээд яаж энэ олон жилийг туулах юм. Тэгэ ялангуяа эр хүн үйлж болохгүй гэдэг энэ үг бол би Монгол эрчүүдэд их том сэтгэлийн хүлээс гэж боддог. Энээс болоод эрчүүд аюул хурдан архинд орно. Сэтгэлээ нээж, илэрхийлж, бусдад ярьж чадгүйгээс болоод явж явж нөгөө бор даштайгаа утгалтаад гин төөрийгөө эр хүн байснаад санаад зочоод завь эр хүн шүүгээд орлоод эхэлдэг. Тэгэхээр би бол тэгэж бодлоо. Эрчүүдийн хамгийн том асуудал бол ер нь бидний амьдрал байх усгүй юм хэрэгтэй хэрэггүй соёл. За энийг бол соёл гэдэг нь Монгол соёлтойгоо холж байгаа юм биш үү? Эр хүн сэтгэлээ илэрхийлж болдоггүй тийм нэг одоо хүнд юу хин их тийм хууль юм шиг болчихсон. Тэгээд дотогшоогоо нөгөө нулимсаан залгисаараад нэг дотор нь сэтгэлд нь нэг юм зангирсан, гомдсон, зөхөрсөн. Тэгээд сүулдэ хүн л болсон нөгөөдгөө таадаггүй. Тэгээд буруу үйлдэл хийн, буруу юм идэж уун, грацтай юм идэж уун. Тэгээд эргээд буруу зөрүү авир гаргана. Тэгээд юу ч хийж чадахгүй. Харин ч бүр олон асуудалтай болцсон маргааш нь сууж яддаг. Гэтэл эмэгтэйчүүдийг харах юм бол кино үзэл үйл чинь
сэтгэлээ тайвшруулчихж байгаа байхгүй. Найз нөхдөөр орж гараад сэтгэлээ удлаад тайвширч. Гэхдээ ер хүн гэхээрэл ерөөсөө сэтгэлээ удалж болдоггүй юм бол байж болохгүй гэж бодсон. Гэхдээ яг уу учир зөвгүй л үйл ажил ингээл шаналаад юм юм болохоор нүрээ дараа суугаад байж болохгүй л дээ. Аа гэхдээ ер хүн чинь хүн шүү дээ. Яг яс юмн дээр яг бодит юмн дээр заримдаа бид нар чинь эмгэгтэй ч үгээс эмзэг шүү дээ. Тэ? Тэстэн хурааж хурааж байгаа цагаат тулахар би бол тэгэж утдаа шүү дээ. Өрөвдмөр шүү дээ. Нэг хад чулуу шиг гээл хүмүүс яриад нэг уул муул шиг гээл сүртэй сүртэй юмтай зүүрлдэг цагаат тулахар хүүхч шиг шүү дээ. Тийм шүү дээ. Хөөх шүү дээ. Хүн шүү дээ эн чинь тэгээд ямар хад биш төмөр биш. Мах биенээс бүрдсэн сэтгэл зүрхтэй гомддог гундаг за нөгөө өдчгсөн хатах юм бол аруулцдаг гэдэг шиг бас л энэ чинь сэтгэлийн хөдлөлттэй хүн шүү дээ. Тэгэхээр би бол ирчүүдэг ойлгох хэрэгтэй гэж боддтой. Гэхдээ мэдээж бас хэл хязгаар бол байлгүй яах вэ? Гэхдээ л сэтгэлээ онгойлгож байхгүй бол болохгүй шүү. Ер нь явандаа энэ чинь сэтгэлийн өвчин болно, утрал болно, тэгээ зуршил болно. Бүр цаашлаад нөгөө илэг болон уушиг өвддөг шалтгаан чинь бол сэтгэлийн одоо эргэжтэн гэж ярьдаг болохоор энэ хямралаа одоо тайлахгүй, хорслоо тайлахгүй тэгэл одоо янз янзын гутралаа тайлахгүй явсаар хагаад илэг мэлэгний өвчтөд болдог гэж энэ хүмүүс ярьж байна л. Тий. Би бас яг наадханта санал нэгддэг юм а. Ир хүн ууж болохгүй, дотроо залгих хэрэгтэй, төвчж гарах ёстой. Гарах юм байна, төвчж гарах юм байна, гарахгүй юм байна, тий. Үнэхээр л уйлмаар байгаа бол сайхан сэтгэлээ онгоогод уйлчих хэрэгтэй. Эргээгээд тэр чинь тий шүү дээ. Тий. Гэхдээ учиргүй юм болгон дээр уйлаад ахын ч удаа хайшин, тий. Тий. Яа сэтгэл хөдлөсөн үед бас тий чинь сэтгэл хөдлөөд нэг нулимс гарна бас нэг гомдож юу тонирхай бас нэг нулимс гарна чи дотроо өөрөөр тэр болгон дээр гарах хэвээр юм гаргаад ойлгох хэвээр тэрнээс ингээд залгиад ингээд олноос ичээл нэг тиймэрхүү юм хүм бол дэми надад санагддаг юм. Тийм. Жишээ нь би бол одоо ичигээ өнгөрөхөд бол би бол барьж чадаагүй шүү дээ. Хэдэн өдөр ойлчвүлээ. Харин тийм. Тэр яг хоо үнтэй юм алдсан учраас харуулж байгаа юм. Дээр нь бас ээжтэй хийж өгч чадаагүй юмнуудаа бодоод сэтгэл аягүй хөвдөөд. Тэгээч мэн намайг нэг миний ээж ч одоо уртын дууг сайхан дуулдаг Баян Онгор аймгийн гаралтай хүн. Тэгээ намайг ч уртын дуучин болгоно гэж их оролддог, би сонирхдаггүй. Тэгэж явсаар агаал ээж маань нэг дуу зааж өгөхгүй би сурахгүй явсаар агаад хорвогийн өсөөг үзүүлсэн. Тэгэл би нөгөөдхийн сураад дуулчихгүй явдаа гэж учиргүй сэтгэл өвтөөд хэдэн өдөр уйлчвүлээ. Тэгээд ичигээ гарах гээд би чинь Баян Онгор аймаг руу яваад яг аймгийн төвийн наахан үүдэг цэргийн карантины ойрхон манай одоо ээж ихчих байлаа. Тэгээд тэнд одоо үүдний таамбарт сүрэл дэвсээд ичимийн царилыг тавьчихсан. Өчигдөр өдрөө би унтчих чаддгүй. Санаар үрдэхгүй. Нөгөөдгөө л бодоод байлаа. За тэгээд хайлт мулт сурсан сураагийн дундуур байсан чи яадаг юм. Одоо л дуулчихгүй л юм дахиад боломжгүй юм байна гэдэг. Шинэг 22 цаг үед байна уу та? Аа. Явж очиод ичихэн тавьсан одоо тэр машин гаархан очлоо. Аа. Ойртоо чаддгүй өөрхий зүрхэлдэггүй. Тэгээд нэг юм ойртоор хаалгын онгойлгосон өөрх юм үчи юм нэвтчихээ. Тэгэл би чин нэг ойлох ойлох гон дундуур хүрэн толгойн сүудэр гэл нэг дууг байдгаараа л нэг дуулч хүлээ. Тэгээд тэр үед хэрвээ би дуулааг байсан бол би насаараа өөрийгөө зөвхөн хөлсөн ч гэж магадгүй. Аа. Мэдхгүй шүү дээ. Одоо хүн чинь яг ингээд сэтгэлээ нуудалж тэр үед л би ойлох ойлохтай ойлохгүй дундуур дуулж сэтгэл маань онгойж нэг талаараа нэг өргөн юм шиг. Аа. Эсвэл өөрийнхөө нэг юм тэ ялалсан юм шиг мэдрэмжгүйгээр нэг тайтгарч үлээ. Аа. Тийм. Тэгэл ингээд бодохоор дотгошоо залгсан нулимс бол хизээч бид сайн авцардаггүй. Гэж хэрн ботдээ штэ тэрнээс хойш бүр ялангуяа тэрнээс хойш. Тэгэл Монгол ирэх хүн болгонд үйлж болохгүй гэж яриад л штэ юунт төрөгсөн. Хаа сайгүй л архинд орчих штэ. Яах юм. Залгсаар агаад хүн болсон бөглөрлөө штэ. Аа. Бүр гутраад энэ шин сүрлээ штэ энэ чи одоо сэтгэлээ удалж болтгүй яац хорвоо. Тийм штэ. Тийм. Харин би бодоод өгдөө.
Би харин наадах чинь бас яг бүр хилмээр энэ залуучууд тэр тундаа Монгол эрчүүдэд бас хилмээр санагдаад байдаг байхгүй. Тэр хар усаар сэтгэлээ тайвшруул, тэр сэтгэл бугалсан юм хар ус ууж, тэр бүх юм уудлах биш ээ. Сэтгэлийнхаа тэр гүнд байгаа нулимсыг гаргаж, тэр бүх юг гаргах ёстой. Хэрвээ тэр үед магадгүй тэнд очиж уулж, тэр хамаг юмаа гаргаагүй зүгээр л арх ууцсан бол тийм биз дээ, өнөөдөр ямар төвшөнд яаж Тийм явах шүү юм дээ. блэ те. Тэр нэг өөрөөсөө гарах усаар, өөрөөсөө гарах тэр нулимсаар өөрийнхөө сэтгэл зүрхийг тайтгаруулаа залуучуудаа. Амьдралд хэцүү юм зөндөө тохиолдоно. Өнөөдөр яаж тэрэн дээр ингээл би сэтгэлээ тайвшруулж ийн гэл арх уугаал ингээд яагаад биш. Нэг сайхан нэг бүр нэг дотроо онгоот тэр юм эсвэл нэг хүнд ярьдаг ч юм өөр хитгдэг хүндээ ярьдаг ч юм нэг сайхан ойлаад авчихад дараа нь харин эргээгээд нэг зөв шийдлийг олоход тэр их нөлөөлөх юм болов уу гэж би л хувьдаа тэгж боддог юм. Тий. Би ч бас тэгж боддтой. За энэ дээр нэг юм эрчүүдтэй бит хоёрын өмнөөс одоо энэ бүх зовлон бас нэг туулаад үзсэн эрх хүний өмнөөс зөвлөд хэлэхэд бол нэг юм байна те. Тэр нэг муухай Тий. бодлыг авч хаяара залуучуудаа. За. Харин. Одоо нэг дараагийн нэг юм байнамаа. Аа Ааха. бид нар одоо ингээд за тэр дундаа аавууд, ээжүүд бид нар ингээд хүүхдүүдээ өсгödөг эрх хүний Ааха. эмэгтэй хүүхдийг өсгөж байгаа аавуудыг ээжүүдийг харахаар энийг хүүхдээ өсгөж явах явцтай энийг тэр дундаа эрэгтэй хүүхдийг өсгөх энэ аав ээж нарт нэг бас нэг анхааруулаад ч гэдэм үү анханасаа хүүхдээ хүмүүжүүлэхдээ тэр талыг нэг бариад хүмүүжүүлээрэ эмэгтэй хүүхдийг яхад тэр талын бариараа гэд нэг аавуудаа нэг зөвлөөд өөрийнхөө үзэж харсан туусын юмнаасаа нэг хилээч хөө тэр нь бас залуучуудад бас нэлээд хэрэг болох болов уу. Энэ бас нэг тустай юм л явах бах та гэж би бодоод идэх байхгүй. За одоо манай ишнэр бүтээрийн баримтлагдах зарчмаас л ярий да. Тэгээ хүүхдийн хүмүүжил бол ер нь их чухал та. Хэрвээ би насны эцэст зүхэж, өөрийгөө одоо зүхэж амьдралд гутарч суухгүй байя л гэвэл үр хүүхдэд зөв хүмүүжүүлэх ёстой. Тэгээ нэг л өдөр залуу нас маань хугацаатай уулзаж дуусна. Харин хугацаатай албад дуусаад хугацаатай ус ургадаг гэдэг шиг. Энэ хугацаатай албаны чинь хийх ёстой нэг чухал зүйл бол хүн хүмүүжүүлэх. Тэгэхээр хүүхдийн хүмүүжил дээр бол эцэг эхүүд үнэхээр анхаарал тавих ёстой. Тэгээ хүүхдийн хүмүүжил дээр анхаарахтаа хэд хэдэн юм би анхаарах ёстой гэж боддог юм. Нэгдүгээрт нь бол аав ээж өөрсдөө л цаад сургах хэрэгтэй. Заавал. Интернет юм уу эсвэл сургуульд даатгах биш. Эцэг их хөөр амьдралын боловсролыг олгох хэрэгтэй. Жижиг юмнаас л эхлэн л тээ. Жишээ нь манай охин Элсад их дуртай. Саяхан эмнэлэг ороод үзүүлсэн. Эмч за хэдэн настай вэ гэсэн 3 настай. За нэрээ хэлээрэй гэсэн чинь намайг Элса гэдэг гэж танилцуулсан. Эмч тачигтлын нэр гэдэл. Тэгээ охин маань аава би Элсагийн үс аавы, дитэм аавы, бэйли аавы гэдэг. Тэгээд охинтойгоо би яриад за чи Элсагийн үс дитэм бэйли авах гэж байгаа бол одоо хоёулаа мөнгө цуглуулъя гэв. Тэгээ ойролцоогоор нэг хэдэн сар мөнгө цуглуулсан ч та. Тэгээд цуглуулж хагаад дараа нөгөө хайрцагтай мөнгөний өөртөө тэмрүүлээ. Тэр хоёулаа дэлгүүр ороод авсан. Тэгээд ингэ цуглуулж байхдаа би нэг юм бодсон. Энэ энгийн юм боловч ирээдүйд хүүхдээ хоромтлалтай болгох дасгалжуулалт байж байгаа. Тэгэхээр өнөөдөр хүүхд маань хүний өгсөн ямыг тэр дор нүрээд юм уу бас чихэр цуглуулдаг байхгүй юу? Өгсөн чихрийн затлаад иддэг болчвол маргааш нөгөө дур хүслээсээ татгалзах чадалгүйгээр орсон болгоноор сэтгэлээ баясгадаг хүн болчих. Тэгэхээр жижиг шажиг юм дээр ч гэсэн эцэг эхчүүд өөрөөсөө хүүхдүүдтэй юм зааж сурах гэн өөр аягуулж хэл. За том охиндоо бол бид хоёр юу гэж хэлдэг вэ гэхээр хоёр хүний үр дээр л суугаараа гэж хэлдэг байхгүй юу? Хоёр эрэгтэй хүний үр дээр. За нэг эрэгтэй хүн бол чиний аав. Аавынхаа үр дээр чи сууж болно. За машин зэсэн шахцалдаад өөр хүний эрэгтэй хүний үр дээр бол болохгүй. Хоёр дахь нь бол чиний нөхөр. Тэгэхээр эмэгтэй хүүхэд бол биеэ сайн авч явах хэрэгтэй. Цэвэр ариун байдлыг сахиж явах хэрэгтэй. Ер нь овоовсааг бол шаацга хандах хөх вэ гэдэг шиг. Эмэгтэй хүн л өөрөө ёс суртахуун гуй засаг замбраагүй байвал одоо эрэгтэй хүмүүсийн сэтгэлийг гижигдээл өөрөө олцвол. Тэгэхээр хоёр эрэгтэй хүний үр дээр сууж байгаараа гэж хэлж байгаа мэд цаа. Би бас өхнийгоо цэвэр ариун амьдрал сургаж шít. Тэгэхээр энэ зүйлийг бас бодож байна. Тэгээ энэ бүгдийг ингээд нийлүүлэхээр надад бол тэгэж боддتي. Эрэгтэй шалгаагүй эмэгтэй шалгаагүй юун зөв вэ? Юун буруу вэ? Яавал дээр вэ? Яавал болохгүй вэ гэдгийг цааш хэрэгтэй. Манай орчны код гэдэг багхгүй. За. 3 настай хүнд би зааж гисэн.
За энийг хийгээ, дараа нь энийг хоёр удаа дараа, тэгээд энийг дараад энийг дараарай. Тэгээд охин маань орчны кодоо цээж хэлсэн. Тэгэд энэ мэдчлэн жижигэн чуултга IQ-г нь хөгжүүлэх юмнуудыг хийгээ, тэнд нь урамшуулаад. За би бас одоо охтуудтай аавуудад хэлэхэд охин маань бол 10 хэдэн нас хүрээд одоо эмэгтэй хүний анхны нөө менструац ирж байгаа тэгдүүлээд биений юм. Менструац гэдэг тийм. Менструац гэхдээ. Тэгэд тэр ирэх үед охин маань эхлээд жоохон айсан л та. За. Тэгээд эхнэр битээр хоорондоо ярилцсан. За. Одоо бол хоёлаа заах хэвээр нэг чухал юм байна. Энэ бол одоо биелгийн боловсрал. Сургуульд нь татгаж болохгүй. Энэ тэндээс хэрэгтэй хэрэггүй мэдээлэл сонсчихвээ. Тэгэхээр хамгийн эхлээд эмэгтэй хүний талаар чи яар. За тэгээд дараа нь хүүхэд танаас гартхыг одоо ярьж өг. Одоо ингэж ярьж өгөхгүй л бол болохгүй нэгэд. Тэгээд бас биелгийн боловсрал орлоо хоёлаа. Хичээл орсон баг. Тэгээд биелгийн боловсралаас өмнө охин маань айгадсан учраас эвгүй өөрт нь таагүй байсан учраас би гараад нэг торт авлаа. За тэгээд тортон дээр лаасаагаад ороод ирлээ охин маань хиний төрсөн өдөр ингээ гайхлаа. Тэгээд нөгөө тортоо хоёлаа үлээлхэн гутаа миний охин өнөөдөр эмэгтэй хүн болж байгаа. Том болж байгаа. Тэгсэн чинь охин маань их тайтгараад тэгээд тайвсан гутаа тун хөдөлгөөний манаа нэг эргэжтэй дүү байгаа юм шиг тэр гаднаас ороод ирсэн чинь нөгөө бүр тайвширсан юм чинь оо мөчөөхө өнөөдөр миний сарын юм ярилцгаа. Тэгээ өөр хүнд бол битэн хэлээрэ болохгүй шүү миний охин юу яа. Ээжтэй хэлээр авдаж хэлэх хэрэггүй. Аа. Нэг иймэрхүү маягаар бэлгийн боловсролыг хөртлөлтөөр зааж эхэлсэн. Аа. Тэгэхээр эцэг их хүн сайн муу, сайхан муухай зүв буруу хар цагааныг одоо ялгаж сурахт нь хүүхдэд заавал заах хэрэгтэй. Аа. За хоёрдугаарт нь заагаад ерөөсө болохгүй л тээ. Үлгэрлж харуулах хэрэгтэй өөрөө. Хүүхдүүд маань бидний ярьсан үгийг маш сайн сонсдог. Тэгэхдээ хийсэн үйлдэлийг бол шууд ахдаг. Нэг талаараа бидний хэлсэн үг чихийг одоо чихэнд хүрнэ. А хийсэн үйлдэл бол ерөөсөө зүрхэн төрт юм шиг. Тийм болохоор аав ээж өөрөө тэгэл худлаа ярьж болохгүй гэж яснаа л уц дугарангууд аваад их нэртэй юм нөхөртэй бол намайг байхгүй гэж хэлж ирэвэл хүүхдэндээс худлаа юм сорно. Тийш үү. Эсвэл аав одоо тийм тохиол зөндөө шүү дээ. Халамц суурж ирчээд хар уснаас хол яваараа гэж бүдээ заагаад байдаг. Харин хүү бол хар уснаас хол яваараа гэдэг хичээл огт гарахгүй нүдэн дээр нь байгаа аавыгаа хараад тэ. Тийш үү. Барсан баршиг аашлаа ярьж байгааг нараад хүчтэй шимшиг санагдна. Эргээд яг аав шиг юм болчих өөрт. За 3 дугаарт нь яах вэ гэхээр үлгэл заах юм тулд цаг гаргах хэрэгтэй гэж бидээр ойлгыг ярьдаг. Заавал хүүхдэдээ цаг гаргах. Тэдгээр чинь өөрөө хугацаатай хүмүүс шүү дээ. Цаг нь болохоор бидрийг угаасаа хилээ тэлээ сонсгоо бай. 0-оос 5 нас бол ер нь амьдралын яг хундаа байшингаар бол хундаа буюу суур тавьж байгаа нас. Хэрэв 0-оос 5 насыг алдвал ирж байгаа 50 жилийн алтчлал гэсэн үг л дээ. Тэгэхээр хүн болох багаасаа хүлэг болох хунгнаасаа гэж ярьдаг. Баг багт нь чиглүүлж өгөөгүй бол ирээдүйд ерөөсө яаж ч оролдоод ер нь жоохон хэцүү шүү. Тэгэхээр битэриуд бол нөгөө баримтлах гэж оролцсон юм нь юу гэхээр ер нь баг багт нь цаавал зааж өгөх ёстой юм гэж ойлгосон л доо. Тэгээ ялангуяа хүүхдэд сахилгажуулах тал дээр нэг юм ихтэй одоо хийдэг. За. За ер нь бол аав ээжүүд бол барьж аваад гартаа таарцнаар л күвөө идэг шүү. Эсвэл гараа өстой нэг эрэгтэй хүүхдийг бол би хаан төрөөгээ гэтэл налгатчихдаг. Тэгээд сексэтэл налгатна гэдэг шиг тэгэл аваа идэг те. Мэдээ өөрсдөө ч тэгэж өссөн л доо. Тэгээд би зодуулж өссөн, аав ээжээс алган боо хүртэж өссөн буруу юм юу байх вэ гэж бас бодож болохгүй байлаа л те. Бас сахилгажуулахад учир байна. Гараараа сахилгажуулахар чинь одоо нас бий гүйц эрэгтэй юм шин. Тэр жаах юм гинтээ чүл яана. Тийш тий. Нэгдүгээр. За хоёрдугаарт дараа нь нөгөө миний гарыг харахаараа л далдирдаг айдаг болчул яана. Тэгэхээр үнэн хэрэгтээ аав бол одоо сахилгажуулагч гэхээс илүүгээр сахилгажуулахаас үүртэй засаж залруулах гэдэг нэг юм явах хэрэгтэй юм шиг. Тэгээ бид хоёр нэг юм хусур авсан байхгүй юу? Будааны хусур. Тийм будааны хусураар том өхнөө. За хоёр дахьын ч гэсэн бас ялгаагүй хамт явж байгаа будааны хусураар аваад нөгөө төгөөгөө баантаглаад бэлгэлж хэлээ. За одоо сахилгажуулнаа гэж. Тэгээд нөгөөх хан дээр үлэгчтэй. Тэгээд үлэгдэг байжгаад өнгөрсөн 10 сард тэр гадагшаа яваад тэр гадаадад явжгаад яг хүүхэд сахилгачулдаг юм саваа гэж зарсан юм байна. Өгөө за. Өө харин тийм. Тэгээд авсан чинь тэн дээр нь бүр юм 7 зарчим байлээ. Тэгээд тэр 7 зарчмаас зарим нь битээр хийдэг юм байна гэж харсан л та. Тэгээд тэн дээр юу ирсэн гэхээр ууртаа үдэ битгий сахилгачул.
ууртаа гэдэг нь аав ээж өөрөө ууралсан үедээ тайван байж байгаад хэлэх юм хэлээд, тэгээд иннээс болоод чамаа одоо сахилгачулж байна гэдэг, одоо хаана нь сахилгачулах уу гэдэг өөр бичсэн байна. Оо зай. Тэгээд битгий одоо бүр нөгөө залхаан цэвэрлүүлж байгаа маягаар битгий шийдгээрээ. Тэгээд дараа нь яагаад ингэснээ тайлбарлаарай. Тайлбар дууссаны дараа хүүхэд нөгөө сэтгэлдээ нэг юм гологдсон мэдрэмж, буруутгал эсвэл өөрөө өөрийгөө голсон тийм тээж гүнтэлт тэр бүгд дууссаны дараа тэмэрч тайлшруулаарай гэсэн нэг тийм юмнууд бол явж исэн. Тэгээд яг тэрний дагуу одоо бол тэр хийж байгаа. Тэгээд урд нь бол яг хэд хэдийн ус хийгээд исэн юм шиг байна шүү. Тэгээд ер нь уурлсан үедээ сахилгажуулахгүй гэдэг бол тэр айгүй хөртлөх тий. Уурлсан үедээ ер нь бол хүүхдүүдтэйгээ тооцоо бодохгүй яа. Тайван сууж агаад тэгээд гол нь нөгөө ойлгуулах учраас учирлаад яриа. Одоо бол том охин маань 14 хүрч байна. Сүүлийн 2 жил мэлч байна уу. Ер нь бол сахилгажуулалт бол өөр болчихсон шүү дээ. Сайн ярилцдаг болсон. Нилээ ярилцсан л та өөдөөс хаарц суугаад юу болж байна, юу болохгүй байна, чамд юу хэрэгтэй байна, юу дутаа байна. Тэгээд энэ бол их чухал санагдсан л та. Тэгээд ихэнх аауд маань одоо хүүхдний юм болж байгаа. За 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 ажилтай байна, цаашаа байл түгшөөд. Үнэн хэрэгтэй бол яг ингээл замбрааг үсгчвэл хэрэгэд өөрсдөө зовх юм байгаа шүү дээ. Хүүхдүүд маань хэцүү амьдраад байвал яана. Ууж идэл тэгэл болохгүй юм хэрэглээл, хэрэгт хүүхд орчихгүй бол, ажил ажил солиол, тэгэл одоо амьдрал нэг л багтахгүй яваал, ингээд байвал одоо бид нар өөрсдөө зовж өхөн үсттэй насны. Тэгэхээр энэ хүүхд хүмүүжүүлнэ гэдэг чинь үнэн хэрэгтэй одоо насны жаргал байхгүй. Насны эцэс ч одоо юу гэдэг нь өтөл наснаа очих үед мөр хүүхд нь сайхан яваад, ажил амьдралтай, тэг одоо зүрх сэтгэл нь бас их цөв амьдралд хайртай хүн болоод өсчөөд хараал баясаа цоонодтай гоё тайвшраа. Тийм л юм байгаа юм гэж бодоод байгаа юм да. Тэр одоо тийм л юм бодож байна да гэж. За. За маш их баярлалаа. За тэгээд одоо бас нэг хамгийн бас нэг чухал юм асуумаар байна. Тэр нь юу вэ гэхээр бас л нөгөө ирчүүдийнхээ өмнөөс л ер нь ирэх хүн бид чи ер нь энэ эмгтээчүүд юм бүсгүй хүний ер нь хайрлахтай яг аль өнцгөөс ер нь яг яаж хайрлуул таны бодлоор яг энэ зөв хайрлсан болох юм бэ? Тэрнээс биш ингээд зарим бас нэг тийм юм бий сонсоод их харамсаж ирсэн. Эмгтээчүүдийг толгой дээр гаргаж болохгүй ээ. Эдэр чин давардаг эдэр гээл те. Тэр гэр бүлд бол ямар муха дарангуулал, ямар муха цаана юм байж байгаа. Шууд тэр хүний ерөөсө хоёр хүн өгүүлбэрээс бол надад харагдтыг би мэдэхгүй л дээ. Гэтэ тийм бодолтой байгаа залуугийн гэр бүл тийм бодолтой байгаа залуу эмэгтэй хүнийг эхнэрээ яаж хайрлаж байгаа нь шууд хоёр хүү гүлбрээс л харагдчихсэн л та. Ер нь бид энэ эхнэрээ за дээрэс нь за өөрийнхөө энэ оخت одоо охноч гэдэг юм уу те. Ер нь эмэгтэй хүнийг яг яаж хайрлаж хүндлэх ёстой юм. Энийг та нэг ойлгож хэлээч нэг те. За энэ талаар болохоор би ингэж боддтой шүү дээ. Би яаж хайрлах нь одоо тийм чухал биш. Харин тэр хүн яахаараа хайрлагдж байгаагаа мэдэрдэг юм байна. Хүн болгон өөр өөрийн гэсэн нэг хайрын мэдрэмж хэл байна л да. Би бэлэг авч өглөө л бол хайрлцсан гэсэн үг биш. Гэтэл нөгөө эмэгтэй маань бэлэгнээс илүүгээр хамт байхад л хайрлагдж байгаагаа мэдэрдэг бол яах вэ? Тэгээ би бол эхнэртэй одоо эхнэртэйгээ гэрлэхээс өмнө нэг хайрын талаар их чухал нэг семинар сууж үлээ. Тэрмэн дээр ямар зүйл ярьчихсан хэр ерөнхийдөө бол хүн таван төрлийн одоо хэлээр хайрын хэл гэж ярьж байгаа юм л да. Энэ дэлхий дээр байгаа бараг бүх хүмүүс хайрлагдж байгаагаа мэдэрдэг юм хэлээр ярилцдаг юм л да. За. Яг өөрийнх нь хүсэж байгаа тэр сувгаар нь л ярьвал хайрлагдж байгаагаа үн цэнтэй гэдгээ энэ хүнд би чухал шүү гэдгээ ойлгож мэдэрдэг юм. За энэ таван төрлийн аль нэгээр нь л бидний одоо хайртай хүмүүс маань өөрийнхөө үнцнийг мэдэрдэг л гэсэн. За манай эхнэрийн хувьд бол бэлгэнд нэг тогтолтоггүй. За бэлэг авч өгөөл үйл эмгтэн хүн баярлна гэж боддог. Гэтэл зарим эмгтээчүүд бэлгэнд айхтар догдолохгүй. А тэрний оронд зүгээр л хажууд нь хамт байгаад налаад суухт нь гоё тэр нэг хамт байгаад нэг аюулгүй тайван нэг л нэгэн бүхэл байгаа юм шигэл одоо мэдрүүлээд хамт байхад л хайрлагдж байгаагаа мэдэрдэг эхнэрүүд байдаг л да. Тэгмээ манай эхлэр бол ер нь тийм төрлийн үнэлтэй.
бид хоёр тэгэл аль болох ингээд хамт байх гэж оролддог. Заримдаа би яг хүүхдүүдээ гэстэй үл тэгээд аав ичээр нь болцлоо гэж гардаг байхгүй сүртэй. Тэний газар бол хоёр таныг нэг аяг кофе аваад өөд өдөөсөө хараа суугаар. Эхнэр маань ингээд дүрчдэг. Нөө хайрын савна гэх юм уу? Хайрлагдхаа мэдэрдэг тэр мэдрэмж нь ингээд дүрчдэг. Тэгээд дээр нь бас манай эхнэр болохоор туслах юм бол хайрлагдчих байгаа мэдэрдэг байхгүй. Яг энэ биеийн байдалтай нас холбоотой л доо. Тэгэхээр би бид нь бас хүрээл үсгийн саманч өгөөл, хувцсын сольж өгөөл, нүрийн угааж өгөөл, ингэхдээ бүр хамгийн гоёор хийж өгөөл тэ. Миний харнуудаа нараа ус ингээ яллаа шүү гэдэг ч юм уу тэ. Жохон бидэж байгаагаа гээд үсгийн самнах ч юм уу. Тэгээд хэрэгтэй зүйлийг хийж өгөхөөр нэг талаараа миний тусламжийг аваад өөрт нь тусалж байгааг мэдрэх юм бол одоо зүрх сэтгэлийнх нь хайрын савн ингээ дүрчдэг байна. Тэгэхээр нэг бэлэг мэлэг өөр янз янз юм нэг хаахтар догдлохгүй энэ хоёр зүйлэл их нарт маань их чухал хамт байгаад туслах. Зарим нэрчүүд орой өрөөл үнтэй мөксөн чи их нар нуурлаад хаачаа дэрвгэл байгаа бол их нар чинь бэлэг аваад хайрлагдсанаа мэдэрдэг юм биш байх нэ. Харин хамт байгаа чи надтай гэсэн л үг хэлээд байна л гэсэн. Тэгэхээр энэ таван төрлийн хэлийг харах юм бол зарим нь бэлэг аваад баярлдаг хүн байна. Зарим нь болохоор хамт байхаар хайрлагж байгаа мэдэрдэг. Зарим нь болохоор урмын гоё үгнүүд сонсоод зүгээр л чимэн үнцэнтэй шүү, үзэсгэлэнтэй шүү, хайр татам шүү, хоол нь гомдтай байна, цай нэг сайхан байна гэж хэлэхээр л сэтгэл санаа нэг л гоё явчихдаг. За зарим эмгтээчүүд маань бол зарим хүмүүс маань бол яадаг вэ гэхээр ямар нэгэн байдлаар туслаад хоол иж чадсан зэрэгцээ суугаад төмс сарилгаал тэгээд зэрэгцээ суугаал одоо гурил хилдэл ингэхээр л бүр нэг гэр орон дүүрэл нэг л гоё байгаа мэдрэмжтэй. Ингээл хайрын савд дүрчтэй юм байна. А зарим нэг нь бол хүрлцэх байна. Үнсээр, гарын нийлэл, гүтэл жалхаар. Тэгэхээр ерөнхийдөө бол би яаж хайрлахаас илүү чухал зүйл нь миний хайртай бүсгүй маань яг яавал хайрлагдаж байгаагаа мэдтийм болоо. Гэдэг хайрын хилэн мэдээд яг одоо нөө барьдаг долгионоор нь л одоо хайрлнаа л гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ бол их чухал юм байлаа. Тэгээ нэг найз маань бол тэгж хэлчихсэн л да. Би өөртөө мөнгөө цуглуулж яагаад сонирхоод байсан үнэтэй цагийг аваад өгсөн чинь юу үнэтэй юм аа гэж хэлсэн юм. Тэгэн гоц сэтгэл нь ингээл шууд унтарсан гэдэг. Тэгэл нөгөө найзтайгаа би нэлээд ярь сууж байгаа. Эхнэр чи ер нь бэлэг аваад тогтолтгүй юм шүү. Ер нь чамаас яг юу хүсээд байдээ гэсэн чинь. Өө яах вэ тэгэл оройд чирлэх гал уурлаа. Өө тэгэл яах вэ би амьдралынхаа төлөө явж яах. Тэгээ заримдаа бас гарч ормоор байна. Гарлаа орлоо хэрэг урлаа. Тэгэл ойлгомжтой байхгүй. Гүчи дагуулаад гарчих л та. Тий. Оройт мөрөө бол хамт ороодчих. Тэгэл цаатанд бэлэг авч өгөх хэрэггүй. Ер нь мөнгө төгрөгнөө хүрэхгүй айтайхан биш. Нур дагуулаад гоё кофе авч өгөх болоо шүү дээ. Тэгэл хамт явчих, хамт ороо гарчих. Тэгэл цаад чинь өст амар үнцэнтэйгээ мэдрэн маш тийм баяр хөөртэй өсөх болчих шүү дээ. Тэгэл болоо шүү дээ. Гэл нэг ярьчихлаа. Ер нь яг л ингэж биенийхээ нөгөө сэтгэлийн тэр хөвлөгддөг хайрын л олох хэрэгтэй. Болгоныг л олох хэрэгтэй. Тэгэл хайрлцахад боловчж байгаа байхгүй юу? Тийм л юм байна да. Тийм. За манай залуучуудад маш тодорхой ойлгомжтой хэллээ. Тэгэхээр та эмэгтэй хүнийг хайрлая гэвэл тий жинхэнэ утгаар нь тэр эмэгтэйд хайрыг мэдрүүлэх бол тухайн эмэгтэйний долгоныг олоод яг л юусэн тавхан төрөлд л байгаа юм бэ. Тэр тэрийг олоод олохын тулд эхлээд мэдээж тэр хүнтэй сайхан ярилцах хэрэгтэй, таних хэрэгтэй, юун туртай гэж мэдэх хэрэгтэй. Тэгжээж та дараа нь өөрө ингээ зөв хайрнаа. Зөв хайрлагдж байгаа эмэгтэй хүн бол хизээч эрэх хүнийг болвол мэдээ зөв замруул зална болохоос ш. Тэрийг ингээд нэг буруу тийшээ чиглүүлчихнэ гэсэн тийм бодолтой эмэгтэй хүн надад бол их ховор байдаг юм шиг надад санагдсан. Тэг мэдээж сайхан хайрлагдж байгаа эрэх хүнээр сайхан хайрлагдж байгаа эрэх хүний хайр халамжинд байгаа эмэгтэй хүн бол хэзээ ч тухайн юм эрэх хүнийг бол буруу зарж авч явахгүй байхаа, буруу амьдралын урууд болохгүй байхаа л гэж би боддөг шүү дээ. Аа. Тий. За тэгээд би бас юу өнөөдрийн хувьд бол хоёлаа ингээд подкаст ингээд өндөрлөе. Дараа нь тань дахиад завтаа осон хойно хоёлаа дахиад нэг бас нэг part 2 олгоод нэг хий гэж бодож байна. Хэрвээ таних хүсвэн шүү дээ тий. Тий тэгээд бүсгүүчүүд маань өөр өшөө илүү юу мэдэж аммаар байна? Юуны талаар бас бүсгүүчүүд маань энэ хайрын талаар ирчүүд ер нь энэ бүсгүү хүнийг яаж хайрлахын талаар ингээд маш их ингээд асуугаад энэний талаар ярилцаач яа гэдгийгсэн энэ дээр өнөөдөр бас хариултаа авсан байх гэж бодож байна. А тэгээд эргээгээд бас нэг тантай бас нэг сайхан бас сэдвэр бас ярих байхаа гэж бодож байна.
За за. За бас намайг подкастт дээрж оролцуулсан баярлаа. Тэгэд их чухал одоо юм байдгийн байна. Би ч өөрөө нөгөө айхтар сонирхдггүй байсан энэ сошиал чинь өөрөө ямар олон хүмүүст хэрэгтэй. Ямар олон хүмүүс ч одоо нөгөө бүх юм л бас завгүй болчихж ажил дээрээ сунгаа юм уу. Ингээл өөр өөрсдийнхөө боломжоор Монголд байхгүй байсан ч интернетээр ингээ хэрэгтэй зүйлүүдэ үзэж хараа явчихдаг. Мундаг юм байдгийн байна. Тэгээд энэ чухал юмд бас оролцуулсан баярлаа. Төвшөөдөө бас их баярлаа. За тийм. За баярлалаа. Өнөөдрийнхөө подкастыг энэ түрээр өндрөллөё.